Улсын хурлын дарга хэрхэн шүү дээ. Монгол улсын засгийн газараас 2024 оны 10 дугаар сарын 24-25-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Цөмийн энергийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн босд хуулийн төслүүдийг хүлцэл баримтлийн хүрээнд хэлцэх асуудлыг ажилгүй байдал гадаад бодлогын байнгóороо 2024 оны 10 дугаар сарын 30-ны өдрийн хурлдаа нраа хэлцлээ. Стратегийн ач холбогдол бүхий зацраг идэвхт ажилтмуудын ор ордын тусгай хөшөөл эзэмшигч компаний монгол улсын засгийн газрын эзэмших хувь хэмжээг ашиг тултны нөөц ашиглахны төлбөрөөр орлуулан тооцох ашиг тултны нөөц ашиглахны тусгай төлбөрийг тогтоох зах зээлийн үнийн өсөлтөөс хамаарсан ашиг тултны нөөцчлэлтийн төлбөрийн хувь хэмжээг тогтоох хөрөнгө оруулалтын гэрээний хугацаа засраг хэдврт бодис ашиг тултлалтай холбоотой үйл ажиллагаа тавигдах шаардлага зэрэг асуудлыг тодорхой болгох Хуульчлалтын цөмийн энергийн тухай хуулийн дагуу байгуулаг хөрнгө оруулалтын гэрээгээр татврыг догторжуулах асуудлыг тусгайгүй байгаа нь хууль орчны зөрчлийн үүсэх эрсдэлтэй. Мөн татврын догторжуулалтын хамрах хүрээг татврын хуулийн 4-р зүелийн 4.1.1-р заалтад зөвхөн хувь хэмжээг гэж заасан бол хөрнгө оруулалтын тухай хуулийн 3-р зүелийн 3.1.7-р заалт 20-р зүелийн 24-р хэсэг цөмийн энергийн тухай хуулийн 30-р зөвлөлийн 31-ний нэгтгэх заалтад татврын орчим буюу татврын зөрөлт тедгэрийн хэмжээг тодорхойлох, нөөгдүүлэх, эрхцүүл зохицуулалтын бүрдлийг догтжуулахар зөрүүтэй зохицуулсан байгааг уйлдуулах, тодорхой болгох. Хууль хоорондын нийцлэлийг хангах зорилгоор хуулийн зэвсгийг боловсруулж улсыг урд өргөн мэдүүлсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар дэргэ хэвсуудыг хэлцэх үед улсын хурлын гишүүн сайн зөрг хуулийн төслийг зарчмын хувь дэмжиж байгаа илэрхийлээд цаашд хөрөнгө оруулалтыг татхад холбогд хуулийн шинжилсэн найруулга зайлшгүй орууж ирэх шаардлагатай. Стратегийн ачаалбалт холбогдлттой ачлын албаны нөөц хэлцний тусга төлбөрөөр орлуулах, бүтэц тун хуваах, төрийн эзэмшлийн хувьцааны төрлийг өөрчлөх зэргээр хуульд өөрчлөлт оруулж байгаа дээр хориг тавих, эрх хин асуудлыг хуульд тусгайлан орууж ирэх боловд байсан хэсэг. Хуулийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын гэрэг хийхдээ эргэж олон нийтэд мэдээлэл бодитой үнэн зөв өргөх хөлмжийг <гулдимджиг> хийг бууруулах ногоон эдийн засаг эрчим хүчний хөсөлт шир шаардлагатай байгаа юм үйд хуулийн төслийг дэмжих зүйтэй. Ажилчдын юу зачгилж ажилсны ашкэс... төлбөр дээр хориг тавих эрх авах хэрэгсэг давуу эрхийн хувьцаа алтан хувьцааны талаар асуудал хөндөгдсөн хэрэг усны төлбөрийн асуудлыг өөрө тогтооболчтой хэрэгсэл талаар улсын урлалын гүшүүн Батбаатар хуулийн төстөол болгодолын орхигдсан явцын ялтыг сайжруулж зөвлөд тодорхой өөрчлөлт төсөл тэсэн дээр дуссан хэрэгт үз Төслийг хэрэгжүүлэх явцад шаардлагатай хуулийн төслийг нэмж баталж болох хэсэг. Гадаад улсын зац арга ивтиг тавьдаг ашигласан цөмийн дүн шигийг Монгол улсын хил дээр нэвтрүүлэх, дамжин өнгөрүүлэх, Монгол улсын нутгийн төвсөрт бусдыг хориглох гэсэн заалтыг дэмжиж байгаа боловч хэрэгжилтийн механизмд тодорхой байх. Хяналт тавих, зөрчигдсэн тохиолдолд хариуцлага тооцох тал дээр наривчлан тусах. Хог хаягдлыг Невтэр цэгүүдэд илрүүлэх мэржлийн хяналтын байгууллага олон улсын байгуулттай хамтран бий болох. Төрийн өмчийн хөвцөө тусгай өөрлөлдөр орлуулгын төрийн стратегийн ач холбогдлыг алдагдуулах эрсдэлтэй талар. Илт тод үнэлгээний системийг бий болох. Олон нийтэд нээлттэй мэдээлдэг байх. Нөхөн сэргээлтийн төлбөрийг зорилт талбад зарцуулах үүнт хяналт тавих. Хөрнгө оруулалтын гэрээний хугацаа сонгоход эдийн засгийн байгаль орчны өөрчлөлт дур тух хугацаанд хяналт тавих тогтолцоо бий болох. Улсын хурлын гишүүн Анар байгаль орчныг хамгаалах тухай байгаль орчны нөл нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиутаар уйлтуулах заалтыг заавал тусгах, яаралтай горьмор орулж ихтэй процессын шаардлыг хангуулж өргөн мэдвүлэх, хууль зүйн дотоод хэргийн said эдийн эдийн засгийн аюулгүй байдлын шаардлыг хангах тухай хууль зүйн дүгнэлт гарах, тусгай живсвэрлэд зүснь хууль тусгай живсвэрлэд эмчилгээнд нуураха, үйлдвэрлэлийн нөхөн хаалт, нөхөн сэргээлтэд зарцуулах мөнгөн хөрөнгийг төрийн засанд байшуулгыг өөрчлөх, илүү уян хатан өгөөжтэй эдийн зүйн иргэлтэнд орох боломж бий болгох. Улсын хурлын гишүүн Алтан шага хуулийн төслийг дэмжиж төсөл хэрэгсэл үндэсний айлгууд байдалд нөлөөлөх өрштлийн үйлгээ хийгдсэн хэсэгт тухайн албаарлалт хийх бүсүүдгийн байгаль орчинд нөлөөлөх өрштлийн талаар улсын хурлын гишүүн Батсан бүрд төрний дасан нөхөн сэргээлтийн төлбөрийг байршуултаа ямар байгуутаар байршуулж ханшийн алдагдлыг тооцсон хэсэг Монгол Францын Монгол Франц улсын харилцан хамтын ажиллагааны талаар улсын хурлын гишүүн Ганбат гадаад хөрөнгө оруулалтыг дэмжиж байгаа илэрхийлээд эргэн товцоо язэмших боломжтой хэсэг уран албаарлах цөмийн хог аяглах хувь айгдлыг босдох асуудлаар эсэг гэрээний хэрэгжилт нөхцөлийн талаар улсын хурлын гишүүн намтай байл хуулийн төслийг дэмжиж байгаа бөгөөд уранта холбоотлогын технологи албалтны гэрیموд зэрэг зайлшгүй судлах болсон хүчний бодлого хөрөлцөө зэрэгт анхаарах хоц물 ашигт малтмал байгаа тохиолдолд эргэцэн ойсны болсон гол хуулийн төсөлд нөөцчлэн төлбөрийн хувь хэмжээг тодтоох эсгийг анхаарч хуулийн төслийн тамгиалдыг анхаарах улсын хурлын гишүүн тэмүүлэн хуулийн төсөл төлбөр төлөгчийн экспортлсон өөрийн хэрэгцээнд ашигласан дотоодод худалдаалсан зацрын хэдвүүт ашиг нотлын борлуулалтын үнэ олон улсын худалдаанд хүлэн шившөрөгцөн тухайн сарын дунджиг тогтоох зарчим үндэслэн тухайн бүтээгтүвнүүний эсвэл түүнтэй адил төстэй бүтээгтүвнүүний олон улсын зах зээлийн үнийг баримтлан тооцно гэж хэн яаж тогтоодог олон улсад улсын хүлэн шившөрч зин бийж байдаг хэсэг талар хуулийн төсөний тамьяалт татварын уялдааг тодорхойлох шаардлалууд үүг хэлж хууль санаачтас асуулт сууж хариулт авсан молоо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгиний туха 35 дугаар зөвлийн 35-11 д заалтыг үндэслэн байгаль орчны хуралдаанаар хуулийн төсөл төунд амт дөрөнг мэдвэлсэн төсөл төсөл тус бүрийг баримтлан баримтлийн хүрээнд дэмжих хэсэг асуудлаар эл санд туралд явуулгад цөмийн энерги нтохоо хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хурлдаанд орсон гишүүдийн 72.2%, хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хурлдаанд орсон гишүүдийн 72.2%, татварын тухай ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хурлдаанд орсон гишүүдийн 72.2%. компанийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хурлдаанд орсон гишүүдийн 72.2% саналдлаар дэвдсэн болоо. Улсын хурлын эрхэм гишүүд ээ Төмийн нэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. Татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. Компанийн хууль тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үйлс баримтлах хүрээнд хилцэх хэсэг асуудлыг хилцүүлгийг явуулсан аюулгүй байдлын гадаад дотоод байнгын ороаны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарлан сонсоход баярлалаа.